Хөдөлмөрийн гавьяаны улаан тугийн одонд Монголын үлрэгчний эвлэлийн соёлын төв ордны 50 жилийн угтаж олон улсын албан баярт зориулан хүндэтгэл хошин урлаг дуучдын хамтарсан сэтгэл огшоосон, догдлуулсан, инээлгсэн, аз жаргал дүүрэн мэдрүүлсэн тоглолт 5 дахь жилдээ зохион байгуулахад бэлэн боллоо. Тоглолтод хошин урлагийн маск продакшн бүрэн бүрэлдэхүүнээрээ шилдэг номерын тоглохоос гадна Монгол улсын ардан жүжигчин Ганзориг, Монгол улсын гавьяат жүжигчин Маск продакшны жүжигчин Баярмагнай, Монгол улсын гавьяат жүжигчин Уранчимэг, Туяа, Монгол улсын гавьяат жүжигчин Бүрнэбаяр, Батбаатар, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Болд Мөнгөнцэцэг, Хатанбаатар, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Мөнхбат Эрдэнэтунгалаг, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сүрэлт Түмэн-Өлзий, Баяндалай, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сэрсэндэмэд Отгончимэг, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Дашчанарав, эхнэр Оюунбатын хамтаар Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Отгонтогтох, Буяндэлгэр, Бат-Эрдэнэ, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баасандэлгэр нар оролцож гайхалтай үдшийг бэлэглэх нь. Аавдаа, ээждээ, өвөө, эмээдээ, хамт олонны хүндэт ахмадуудаа хүндэтгэн баярлуулаарай. Тоглолт Монголын үлрэгчний эвлэлийн соёлын төв ордны их танхимд 9 дугаар сарын 28-ны 19 цагаас болно. Билетийг ТКЦГМН Монголын үлрэгчний эвлэлийн соёлын төв ордны кассаар худалдаалагдаж байна. Мэдээлэл авах утас 99 тэг 92 99 тэг 38 утсаар лавлаарай. Ерөнхий зохион байгуулагч Монголын үлрэгчний эвлэлийн соёлын төв ордон.